Анх чамайг төрөхөд өөр зүрх минь үгээр хэлшгүй хайраар гэрэлтэж, үзэсгэлэнд хонгор ээж чинь үнэхээр их баярлсан. Чамайгаа харсан тэр мөчд аав нь бүртэлзэх бүхнээс өмгөөлөн хамгаалж, бүхнээ зориулна гэж өөртөө амласан. Алхаа гişгэ, алдаа оно. Амжилт. Амьдралыг залгаж үлдэх бяцхан амь. Өргөн орчлон өөрийнхөөрөө таниж, сайн хүн болоорой. Өрмийн чамдаа баярлалаа. Памперс. Хайрл тогол амглан нойрс.